Замбатаануу тэнгэр дэлгэцийн үзэн сууга үзэгчдээ болон 99.7 121 FM долгионоор хүлээн авч сонсож байгаа сонсогчдод баасан гаргийн оройн мэндийг хүргэе. Бид чөлөөт нэвтрүүлгийн шинэхэн дугаар зомбито тэмцгэн сэдвэр та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр студиуд хөтлөгч Тэмүүжин, хөтлөгч Заяа, зочноор Улсын 2-р төвлөлийн өмнөлгийн орлогч дарга Эрдэнэ Булган анагаах ухааны доктор Эрдэнэ Булган эмч маань оролцож байгаа. Ингээд хавдрын анагаах ухааны салбарт олон жил ажилласан, тэр дундаа хавдрын чиглэлээр мэргэсэн эмчтэй бүгдээрээ хавдар хэрхэн үүсдэг, тэгээд анагаах ухааны салбар, эрүүл мэндийн салбарт тулгамдаад байгаа асуудлуудын талаар чөлөөтэй ярилцъя. Өнөөдөр манай зочин бол зомбитэй тэмцэгч нэг байгаа. Тэрнээс өмнө хоёр хөтлөгч найзаараа 7 хоногийн сайн сайхныг асуумаар юм л та. Хэдүүлээ 7 хоног болсон гэж тий. Бэнк анхаарал өгч тий. Замны үд бол аягүй ажил ихтэй байлаа. Ер нь бужигсан 7 хоног л байлаа шүү. Дээр нь ханиад төрсөн бүр ажиллаж байгаа ханиадд болохоор бүр хэцүү байлаа. Гадмагийн үед ер нь бол сошиалар харж байгаа аягүй гой үйл ажиллагаа хэрэгжүүлээд багш байсан. Тэгээ тэр талаараа дэлгэрэнгүй бид нарт ярьж өгч болох уу? 7 хоногийн сайн өмнө чамд маш их байгаа. Номын энд үү? Номын энд үү? Манай нэвтрүүлэг болохоор зэрэг ингээ хөтлөгчөнд 7 хоног болсон үйл явдлаа гэдгийг товчхон танилцуулдаг аа. Тэгээд энэ 7 хоног гэх юм бол нэлээд их ажилттай 7 хоног байсан. Харин онцлог тэр номын энд нь болохоор зэрэг шагналын хамаг гэдэг номын хандив аян зохион болж байгаа. Энэ нь болохоор зэрэг сургалт хүүхдийн сургалт хүмүүжлийн тусгай байгууллага буюу хуучнаар хүүхдийн хоригаа ингээд номын хандив өгөх тийм учиртай байгаа. Тэгээд 7 хоногийн хугацаанд болохоор 300 гаруй ном цуглуулсан. Тэгээд 6 сарын 14 хүртэл номоо цуглуулж байгаа. Тэгээд номыг цуглуулахдаа Blue Sky-ийн 407 тавтад цуглуулж байгаа. Ажлынхаа хажуугаар цуглуулж байгаа болохоор зэрэг номоо авчингуудаа ярьчиж болно. Яагаад цуглуулж байгаа мэй гэх юм бол хүүхдүүд нөгөө нэг 20 ангид төрөж одоо ял эдэлж байгаа хүүхдүүд ном уншиж тэмдэглэх хөтөлдөг. Тэгээд тухайн сарда хамгийн их уншсан ном уншсан хүүхдтэй болохоор 20 ангийн дарга нь болохоор шагналын хоног бодож олгоод 20 дахь хоногоос нь хасдаг байгаа. Тэгээ 10 гаруй жилийн хугацааны ял авсан хүүхдүүд бол тэр чинь маш том буян шүү дээ, тэ. Тэгээд тэр нь хоногдооч бас болно биш. Би 20 ангид сурвалжлага хийхэд хүмүүжих жаа гэдэг хөтөлөөр 8 сарын хугацаанд 60 ном уншиж тэмдэглэл хөтөлсөн гэж надад хэлсэн. Тэгээ энэ дээрээ санаачлаад болохоор ном хэрэгтэй байна гэдэг сэтгэлийг аваад энэ аяныг хэлүүлсэн байгаа. Тэгээр хүмүүсээ шагналын хоног хандви аянд нэгдэх болвол сошиаллоор холбогдорой. Номоо авчирч өгөөрэй. Баярлалаа. Засраар нь бас үйл ажиллагаагаа дэмжиж байгаа. За яг хэрэн гөрөлтөө. Миний хувьд онцгой сонирн байхгүй. Ер нь бол яг ажиллаа хийгээд өнгөрсөн. Тэгээ өөр илүү дотоод юмд ерөөсөө анхаарч чадсангүй. Тийм. Зочны маань энэ 7 хоногийн сонир сайхан юу вэ? За яг миний хувьд бол одоо Сертост төмөлгийн тэрэгд үндсэн ажиллагаа юм шиг төв гэд тэ мон 8 төслийн хүрээнд бол баригдчихсан шээ. Тэгээ үндсэндээ манай улсын 2-р төмөлгийн үндсэн ажиллагаа юм шиг төв бол үйл ажиллагаагаа эхлэхэд тун одоо баг хуцаа үлдээд байгаа. Тэгээ тэрний бэлтгэл ажил за тэгээд одоо бас энэ шинэ төмөлгийн бүтц үйл ажиллагааг бас шинчлэхт юм бүтц дүрмийг боловсруулах. Тэгээ энэ чинь бас нөгөө ер нь төсвийн байгууллагууд, төрийн байгууллагууд нөгөө жилийн хагас жил тий одоо нэг 2019 онд бол дундаа орчлох шээ. Хагас жилийн тайлан. За тэгээд хажуугаар нь бас хүмүүсээ үзэх юм ч юм уучраас. Хажуугаар нь бас нэг хүмүүстэй хяналт хийх тий үзэх юм ажил үзэн дээрээ. Яг онцлог ажил гэвэл үндэсний онцлогоо эмчилгээний төвийн ажлууд маань бас миний хувьд бол энэ чухал нэг чухал ажил байсан. Тэгээд хамгийн гол нь энэ дээр нөгөө позитрон эмишн томографи буюу PET гэдэг аппарат Монголд бусад анхудад тавьсуурлагдчихсан. Одоо анхудаа гэсэн. Тийм анхудаа. Ярээсээ энэ болохоор ялангуяа нөгөө хавдрын одоо үсэрхийлэл хавдрын онцлогоонд бол хамгийн их чухал тийм. Өмнө нь бол байдгүйсэн. Тэгэхээр нөгөө манайхан одоо шаардлагатай гэж үздэг юм бол хамгийн ойрхон бол Бээжин, тэгээд Солонгос энтхийг явж одоо энэ шинжилгээнд хамрагддаг байсан. Тэгээ одоо л цаашаалтад тал нь энэ PET тавьж байгаа. Шинжилгээний аппарат гэсэн үг тийм. Хоёр ачаал бүтэлттэй. Тэр PET буюу одоо изотоп бодисыг хүний биед тариад тэгээд хавдрын жижиг үсрэх хил байна уугүй юу гэдгийг илрүүлдэг
ийм аппарат л та. Өөрөөр хэлбэл тэр нь тэр аппаратаа газар нь очиж суугаад тэгээд хүний биеийн скан хийхэд нэг одоо яг тийм өөр өнгөөр төслөгдөж ч байт юм уу. Өнгийг өөр тайлбарлагд. Тэгээд тэрнийх нь үйлдвэр бас циклотрон гэдэг юмнаас хамт ирж байгаа. Маш давуу тал. Тэр бодисыг бол хэрвээ циклотрон байхгүй бол гадаадаас авчирч тэр хүний бие тарьдаг. Харамсалтай тэр бодисын нь хаас задралын хугацаа гэдэг юм айгүй богинохан байдаг. Юусе нэг 24 цаг ч байт юм уу? Тэ эсвэл 72 цаг ч байт юм уу? Тэр хаас задралын хугацаа богино учраас тээвэрлж авчирад хүнд хэрэглэх хүртлээ одоо 72 цагаас хэтэрч юм бол тэр бодис нь задраад ингээд байхгүй болчих. Тэр их ашиг боломж болчих. Нэг давуу тал нь яах вэ гэхээр тэр үйлдвэр хажууд баригдчихаар тэр их одоо өөрөлдөл ямар нэгэн хүн одоо шинжилгээнд орлоо гэхэд тэрийн шууд үйлдвэрлээд байгаа юм боломжтой. Зочныгаа 7 ноогийн сонин сайхныг сонсгоос өмнө юугаа зочныг яагаад зомбитэй тэмцэгч гэж танилцуулж байгаа вэ гэдэг нэвтрүүлгийн явц та бүхэн олж мэднэ. Гэхдээ юу зочноос Эрдэнэ улгын эмчээсээ хэлээд юу асуу? Одоо ангаахын салбарт та нэлээ олон жил ажилласан туршлагатай тийм. Тэгээ яг ангаахын салбарын яг хизээ хүл тавьж эхэлсэн бэ тий. Хэр олон жил ажиллаж байна? Юу нээр төвлөрч ажилладаг вэ? Талаар нь асууж тодруулах үү? Тий. 2003 онд эрүүлэндийн шинжилгээний сургуулийг хүний хэмж мэрэгчлэр дүүргээд. Тэгээд миний нарийн мэрэгжилч нь бол дүрс аншлах байхгүй. Дүрс аншлах. Тэгээд тэрнгүүрээ одоо резидент буюу төрөлцөн мэрэгчл эзэмшээд. Тэгээд яг ажлын гараа бол энэ сургуульд ажиллаж эхэлсэн. Эрүүлэндийн шинжилгээний сургуулийн дүрс аншлахны тэнхимд. Тэрнийхээ тий хажуугаар улсын 1-р төвөмлөг тухайн үеийн улсын клиникийн төвөмлөгийн ангиографи буюу одоо тэр судсан доктор хэмээх зүйл яриад байгаа. Тэгээд тэр тасагт бол 2006 он хүртэл ажиллаж байгаа. Тэгээд тэрний дараа эрүүлэндийн шинжилгээний сургууль Токшимагийн сургуульд хамтын ажиллагаатай байсан. Тэр хамтын ажиллагааны хүрээнд бол тэг Японд бол докторийн сургалтанд явах маш завшаан тохиолдол. Тэгээ би 2010 он төгсөж ирсэн. Ирээд хатар судлалын үндэсний төвд. Та доктороо юугаар хангалттай? Яг одоо мэрэгчэд улам наригчтэй дипломын ажил нь юу байсан бэ? Миний докторийн ажил бол яг илэгний хавдар, цөсний хавдрын үед одоо үүсдэг тийм факторуд байдаг л та. Жишээлбэл одоо суц хавдрын хавдар өөрөө ингээд суц ургуулдаг. Тэр ургуулдаг фактор нь ямар фактор байдгийг хүчин зүйл байдаг юм. Тэгээ дээрэс нь тэр хүчил төрөгчгүйжүүлэх тийм фактор хүчин зүйл байдаг. Тэ? Эс дотор хүчил төрөгчийн хэрэгцээг нь одоо ингээд байхгүй болгоо. Тэр хавдрын эс рүү шилжих процессд нь яаж хүчил төрөгчгүйждэг юм чи гэдэг юм уу? Тэр нарийн төвлөгөөд байсан. Тэрийг бол яг хавдартай хүмүүсийн бисслэгдээд авагдаад ид дээр нь бол хийсэн судалгаа. Тэгээд илгэний хавдар, цэсний хавдар, илгэний дотор цэсний суугийн хавдар тийм чиглэлээр нь хамгаалсан. Нарийн шат бүр нарийнсад бид нар баг нарийн яг үнэндээ би бол таны яг юуг нь хэлж байгааг бол үнэхээрээ ойлгохгүй. Ямар ч байж илгийг илгэний хавдраас илгтэй холбоотой дэмжлэг юу гэн хамгаалсан юм байна гэдгийг нь бол. Гэтэ Эрдэнэ булгын эмч багшилдаг болохоор зэрэг ингээд нэг сэтгэвэл энгийн үнд ойлгомжтойгоор тайлбарладаг. Тэгээ хойднаас нь би ингээд хавдрыг их ойлгомжтойгоор тайлбарладаг гэдэг жишээг сонссон байхгүй юу. Тэгээ тэр жишээг жигсэндээ одоо үзэгчдэд Эрдэнэ булгын эмч танилцуулах хавдар яагаад үүсдгийг тэгээд юу болоод хүний бие дотор яг юу болохоор зэрэг хавдар болчтой юм болоо гэдгийг бид нарт тайлбарлаж өгөөч. Тэг ер нь нөгөө амгаахын шинжилх ухаан чинь өөр бидний одоо чинь би өөрийнхөө мэрэгжлийн эмийг л мэдэн штэ. Тэрнээс биш одоо өөр бусад салбарын те мэрэгжлийн хүмүүсийн эмийг бол би мэдэхгүй штэ. Яг одоо жишээлбэл мэдрэл гэдэг ингэх юм бол те мэдрэлийн чиглэлийн зүйлүүд юм мэдэхгүй. Тэгэхээр одоо яг ерөнхийдөө бол хавдар гэдэг зүйлийг бид нар ярих болоод байна та. Ер нь бол бас те нэг одоо сэдвийн маань гол агуул. Зомби шүү. Зомби бол хавдар. Миний хэлэх гээд байгаа санаа юу гэхээр энэ ангаахын тийм хэцүү зүйлүүдийг хүнд яаж ойлгох вэ? Энгийн байдлаар ойлгох уу? Тэ. Ялангуяа одоо ангаа сурж байгаа шавнартаа оюутнуудад яаж энгийн байдлаар ойлгуулад тэгэд яаж мартагдахгүй төвшөнд одоо толгойд нь суулгаж хүү гэдэг чинь хамгийн чухал шүү дээ ер нь бол. Тэгэ тэр ч утгаараа юм уу? Тэгэд ер нь нөө зомби гэдэг ингээд бодоод байхад одоо зомбитой киног бодвол та нар бүдэрэл үтсэн билгүй тийм үү? Бүдэрэл үтсэн баг. Нэг хатад ингээд даярч орж ирэл. Тэгээд нөгөө нэг хүмүүсийг ингээд нэг нэгэн зомби болоо. Тэгээд нөгөө нэг тэр халдварын дамжаал ингээд нөгөө зомби болоод ингээд сүргээр ингээд зомби болч тийм. Яг тэрнтэй ижилхэн. Ер нь нөгөө хавдрын бүтц бол гинт ингээд бий болохгүй шүү дээ. Нэг эс өөрөө
хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа хүний тэр хоёр эргэтний нэг ис бүтц үйл ажиллагаа алдаад эхэлдэг. Өөрөөр хэлбэл хүнийхээ эсрэг үйл ажиллагаа дуу чиглэлд эхэлдэг хон шүү дээ. Тэгээд тэр нь зэрэгэлдээ хэс рүүгээ мэдээллүүдээ хоолборлох юм. Хавдрын мэдээллүүдээ. Яхаа. Тэ хавдрынхаа мэдээллүүдээ хоолборлаад тэгээд ингэхээр яах вэ гэхээр одоо жишээлбэл нэг заяа байжсэн чинь мэдээлэл хоолборлоод ингээд дөрвөлээ тэ. Ингээд хүнийхээ эсрэг болоод 400 тэ 400 ис болоод ис маань эдийн төвшин өрч. Эд гэдэг бол эсийн одоо тийм том бүтцээ хон шүү дээ нэгж. Тэгэхээр эсийн төвшөнд очиж эдийн төвшөнд очиж байгаа. Эд тодорхой хэмжээгээр ингээд хавдар болчихоор яах вэ? А хавдартай эсэд болчих. Тэгэхээр бүр хүний биед нөгөө үйл ажиллагаа алдагдаад эхлэх юм байна шүү дээ. Эсийн төвшөнд үйл ажиллагаа алдагдсан бол эдийн төвшөнд үйл ажиллагаа алдагдаад эхлэхээр хүнд зөвөр гарч эхлэх юм байна шүү дээ, тийм ээ. Яа тэр утгаараа. Тэгэхээр одоо тэр мэдээлэл хоолборлно гэдэг бол нэг зомби нөгөөхөө очиж хазаал, тийм ээ. Тэгээд ингээд сүргэлээд олоолаа олоод эхлэхээр яадгүй тэр хотыг гимтэйгэр сүтгэд хэлдэж шүү дээ. Галдан шатаагаал ингээд тийм ээ. Яг тэрнтэй ажиллаж байна. Олон болоо. Эхний зомби яг яаж үсэж байгаа юм? Яг ихний зомби хаанаас гараад ирсэн бэ? Таам байх шүү дээ. Тэр ямар ихтэн систем өөрөөр хэлбэл тэр хавдрыг үүсгэж байна вэ гэдэг шалтгаан байна шүү дээ. Одоо жишээлбэл нотлогдсон шалтгаан байна шүү дээ. Хамгийн наадхын жишээс Монгол улсад маш түгээмэл байгаа хавдар, илгэний хавдар ярил л да. Тэгээд эргээд илгээв. Ингэхээр яг хөөхөр нөгөө нэг Б вирус, С вирус, Дельта вирус гэдэг байна. Тэгээд энэ вирусүүд чинь нөгөө эсийн маш урт удаан хугацааны түвшинд ингээл одоо гимтэх гэл орлого хийгэлэх нь шүү дээ. Тэрний хажууд нь дархлын эсүүд байгаа шүү дээ. Хүний биед байгаа том том макрофагч гэдэг юм уу те. Дархлын эсүүд байгаа. Цагаан эсүүд. Тэр нь бол тэмцээд эхэлдэг тийм ээ. А гэтэл нөгөө тэр хавдар үүсгэдэг хүчин зүйл заримдаа одоо тэр дархлын тохиолцоог бас сулруулах нь шүү дээ. Эсвэл тэрнээс хамаагүй л хамаарах байдлаар дархлын тохиолцоо сулрах шүү дээ. Одоо ямар нэгэн байдал гадны нөлөөтэй ханиад том хөрөгч гэдэг юм уу. Эсвэл хүн хит ядрах ч байх юм уу. Тэ олон хүчин зүйл байгаа шүү дээ. Хүн одоо ядрах, дархлаа сулрах. Тэр тохиолдолд өөрөөр хэлбэл нөгөө гадны хүчин зүйл тэр эсийг гимтэх процесс улам идэвхжих юм шүү дээ. Идэвхжээд эхэлдэг. Ингээд тэр эсийг гимтээгээд нэгэнт одоо тэр лүү одоо тэр эс нь мутац болоод ингээд өөрчлөгдчихөөр одоо бүтэц болон үйл ажиллагаа нь алдагдаад мутац болчихоор зэрэгэлдэх эсүүд рүү мэдээлэл хоолболчихдог. Одоо ирүүлсэн болоо. За чи хавдар эс чи хавдар эс чи хавдар эс шүү дээ. Ингээд тэр бол эдийн төвшин очиж байгаа юм. Тэгэхээр нөгөө яг ИТС-ийнхаа тухайн хүний одоо яг гүйцэтгэстэй үүргээ гүйцэтгэхгүй өөр өөр гүйцэтгэхээр тийм яг тийм би одоо нэг ИТС-ийнхээ эзнийг ингээд дарамтлаад эхэлсэн юм. ИТС-ийнхээ эсрэг болоод эхэлсэн юм шүү дээ тий. Тэр хот руу л чиглэсэн л хотоо хөгжүүлэх биш хотоос хөнөөх тийм одоо юу шилжиж шүү дээ. Одоо нэг талаар хэлбэрлэхэд тэгээд тэр хот ингээд үндсэндээ нэг хэсэг нь ингээд шатаад ингээд одоо юу гэдэг нь эзэнгүүдэд эхлэхээр яг уу үйл ажиллагаа алдагдаад хэвийн үйл ажиллагаа алдагдаад эхэлчихсэн юм байна. Яг тэрнтэй ажиллахаа тухайн эрхтний үйл ажиллагаанууд нь алдагдаад эхэлдэг. Тэр ихний замыг үсэхгүй байхын тулд бид нар одоо яах юм болоо. Дадаа. Тэр хамгийн чухал асуудал шүү дээ. Ер нь бол яаж тэр бид нар тэр одоо тэр ихний тэр одоо нэгжтэй зомбиг хот руу оруулахгүй байх уу? Тэ эсвэл тэр зомбиг тэр хүнийг эсвэл зомби болохгүй байх уу? Болохгүй байх уу? Тэр ч хамгийн чухал байхгүй. Тэр одоо энэ үс эцсийн бүлэгт нөгөө нэг өрцөн сэргилт гэдэг зүйл энэ дээр л яригдах хэрэгтэй байх гэж бодож байгаа. Өрцөн сэргилт. Тэг манайхан чинь нэг тийм жишээ байгаад байдаг шүү дээ. Өвдөхөөсөө өмнө ш өвдсөн хойно очиж үзүүлдэг гэдэг. Аа тий. Имлэг имж гэхээр л одоо нөгөө өвдснийхэн дараа нөгөө очиж одоо ч юм уу эсвэл имж дээр имлэгдэр очиж имчилүүлдэг тийм газар гэж ойлгоод байгаа юм л да. Аа гэхдээ хамгийн чухал зүйл бол имч нь ч чинь нэг талаар аюу сан бас сургагч байх хэрэгтэй юм байна л да. А эмчээс гадна сургагч байх хэрэгтэй юм байна, судлаач байх хэрэгтэй юм байна, тэ. Тэгжээч нөгөө иргэдэд бас зөв мэдээлэл өгөх хэрэгтэй. Иргэдийг яаж одоо эрүүл байлгах талаар өрсөн сэргийлэх чиглэлээр бас мэдээлэл өгч байгаа хэрэгтэй. Зөвхөн одоо нэг өрөөндөө суугаад одоо хүн үзэхгүй шүү дээ. Нөгөө зөв мэдээллийг зөв цаг үед нь түгээж явах хэрэгтэй. Одоо ингээд зомбитэй кино үзэхэр зэрэг зомбитэй тэмцэх явцад ингээд маш их үмэн самуу альсгал алдаа дутагдал ингээд чиглэлгүй юм болдгоо штэ. Тэгэхэр зэрэг хүний биеийн хавдартай тэмцэхэдтэй эсвэл хүний хавдраа эдгэхэд толгомддаг тийм асуудлууд тэр юу бэ гэдэг таньяг одоо жишээлх юм бол хин нэг эмчилгээ гэдэг хад альсгал энэ нийгмийн хавдрын өвчлийг бууруулах гэхэд сүргээр нөлөөлж байгаа тийм хандлага тийм юу бэ? А яагаад энэ дээр бол нөгөө эрүүл мэндийн боловсрал бол айгүйх чухал нөлөөтэй гэдгийг бол бас олж авсан. Би ч юм бол одоо яг ангаахын салбарт за 2003 он гэдэг чинь 15 6 жил ажиллаж шүү дээ. Би бол нэг ариун туршлага байхгүй шүү дээ. Энэ зөв эмч хүмүүс нь дандаа нэг суралцаж байх хэвээр. Тэгэхээр одоо жишээлбэл
дөнгөж одоо л нэг жоохон эмчи өнөр нарч. Штэ 90 болвол тий. Тэгэн сайхтар олон жил ажилдсан одоо миний багш нар байна штэ. Одоо профессоруудаа. Тэгэ тэр хүмүүсд бол одоо эмчүнд бол туршлага айгуулж байгаа юм шиг байна. Олон жилийн туршлага. Дадал. Одоо нэг зүйлийг айгуу удаан хийж дадлаг туршлагаж штэ. Яг тэр зүйл айгуу чухал. Гэтэ тэрийг одоо юу гэдэг апдейт хий заавал хийж байгаа штэ. Энэ шинжилх ухааны дэвшил хөгжил гэдэг чи айгуу хурцтай очлоо штэ. Бараг ингээд нэг гар утсан гэдэг бид нар дөнгөж худалдаж авч ил дараагийнх нь вершин ч гэдэг гарчдаг тийм. Тэгэхээр нөгөө технологийн дэвшил гэдгийн хурд бол асар хурдтай болсон. Бид нар тэрийг дагаад хөө дагаж өгч гэсэн. Тэгээ нөгөө эхнийхээ ямыг сураад дөнгөж нэг практикт ингээл нэвтрүүлэх гэжсэн чинь дараагийнх нь шинэ имчилгээний арга ингээл гарч тэрийг суралцчихэдэг тийм. Тийм учраас нөгөө ангаахын салбарт чинь ингээд энэ тэнд аягүй хорлууд болдог байхгүй. Олон улсын шин чанартай бүсэн шин тоглоод мэдээлүүдээ солилцчихэдэг. За би нэг юм хичлээ. Энэ бол аягүй үр дүн сайн болсон. Тэгэхээр энийг та бүх бас ингээд хэрэглээд үзээч гэх юм уу. Тэгээд хөгжцсөн оронд бол тэр мэдээлэл нь зөвхөн одоо юуны хүмүүст биш, мэрэгжилтэнүүдэд биш, иргэдэд бас аягүй их сайн хүрчээд юм байна. Тэгжээч иргэд өөрсдөө тэр одоо шинэ имжлэгээ технологи одоо аль сайн гэснийг ирэлхийлчихэд. Тэрийг өөрсдөө мэддэг. А өвчнөө бас аягүй сайн, өвчнийг аягүй сайн мэддэг. Тэгэхээр бид нар яг ер нь нөгөө би л японоор жишээ хаагд учраас л та. Тэр тэндээс болохоос тийм. Нөгөө 10 жилийн боловсролд нь эрүүл мэндийн боловсрол гэдэг юм яг л одоо энэ суулгаж өгсөн юм байна. Бид нар хамгийн их нөгөө мэдээлэл авж байгаа цаг хугацаа чинь ганц сургууль тэгээд их сургууль хоёр гаш тийм. Тэгээд тэр хоёрт бол мэдээлэл тэрнээс хойш мэдээлэл бид нар бол нөгөө өмнөх одоо авсан мэдээлэлдээ тулгуурлаад ажил хөдөлмөр хийж байгаа шүү дээ. Одоо жишээл би ангаах сурсан дараа нь одоо резидентэд өгсөн. Тэрнийхээ үндсэн суурь мэдээлэл тэгээд ер нь яг баг мэдээллүүдийг ингээд апдейт хийжээч ажилдаа ашиглах. Та бүхэн ч гэсэн яа тэгж байгаа хэрэг гэж бодож байна шүү дээ. Одоо жишээл сэтгүүлч мэрэгчлээ шүү дээ. Тэгэхээр сэтгүүлч хүн яг одоо 4 жил сургуулсан тэрнийхээ үндсэн суурин дээр ажиллаа гэж яаж байгаа шүү дээ. Яг тэр дээр ажиллах юм болов уу гэж. Тэгэхээр тэр эрүүл мэндийн боловсрол гэдэг юм ер нь бид нар яг тэр нөгөө айгүйх мэдээлэл авч явах үед нь толгойд нь суулгаад өгчих нь хамгийн зөв юм болов уу гэж боддог тийм. Яг эрүүл мэндийн боловсрол гэд ярьсан дээр нөгөө нэг хүмүүс одоо танаас гэлэхгүй бас хоёр хөтлөгчөөс асуултаа хүмүүс өвдгөөр хаана очдөг вэ? Имлэгт. Би бол мэдээж имлэгт очдөг. За хүмүүс ер нь тэмхэг бол асаваагүй. Гэхдээ зарим нь яг нь имлэгт очдөг, тэгээд лам дээр очдөг. Гэтэ нэг тийм жишээ байдсан шүү дээ. Ингээд хаалганд орчоод тэгчээд гарч ирчээд за бурхандаа баярлаа гэж хэлдэг гээд тэр тийм зүйл тохиолдчих юм уу? Ер нь хүмүүс монголчуудын хувьд төвөнд тийм юм шиг байгаа шүү. Одоо ингээм эмлег эмлег дээр очихар чинь зэрэг лам боо мө ингээл тэгэл ингээл нөгөө нэг шалгалт өгтөө хүүхдүүд багш руугаа бодоцддаг гэдэг шиг. Тэгээд тийм тавлан болж байгаа болохоор шоолоод иж болохгүй. Гэтэл тэгэл арц гүж дивэнд ихлэх юм тэгэл бөөс хавлаад лам янз бүрийн л хүмүүс. Тэр тэгвэл одоо яг гэтэл ингэж болох юм уу? Одоо ер нь өвдөгч юм уу? Ханаа төрхтэй тэр болгонд эмлегт очдөг үү? Эмиг эмчийн давраар уудгу. Юу? За тийм гэх хэрэгтэй. Би бол ханад төрсэн жижиг юм хөө ханад манад энэ төр бол ер нь юмны санчаас асууцдаг шүү дээ. Ингээд нөгөө нэг оншаа лээ дээ. Оншаа гэх юм уу та тий. Ингээд миний хоолоо ингээд өвдөд baina. Би нэг ингээд хэд өдөр халуурлаа гэд ч юм уу тий. Тэгээд ямар юм ахгүй гэд очоод нөгөө тэр юмыг гэд хүн өгчдөг болохоор тэнгууд тэгээ тэрийг аваачдаг шүү дээ. Би ч гэсэн ер нь яг тэгдэг байхгүй. Ханаад тэр нэг жоохон юм зам өвдсөн ч гэсэн жоохон ингээд тисчихвэл аянд зүгээр болчиход. Тэр бүр нэг өөрчлөх гол байл тээ. Тийм ер нь бол юм бидний энэ байдал дээр юу ямар дүгнэлт хийх вэ? Бид нар эрүүл мэндийн боловсралтай юмсан юм байна. Одоо за аптекийн хүнээс ингээд эмийн санчаас асуухгүйгээр за тийм юм тэрэн цаа ийм юм эмэнд цаа гэдэг тийм мэдээлэл байдаг уу гэж хэлдэг. Байдаг. Ахам дээр залан ялангуяа мэдээллийн сайт май фэйсбүүк сошиал бүр ханаа дөрөв шууд л зүгээр нөгөө нэг найруулдаг хүн болгонд шууд эмчээс үгүй аптекийн хүнээс нь асуухгүй эм зүүч энтрээс асуухгүй шууд ханаа дөрөв цаа тэрийг аваад. Аа ялангуяа одоо ээжүүдийн групп энтер дээр манаа үгдэгч тийм юм. Аа тийм. Тэг бас би тий. Тэгэхээр эмийн хэрэглээ чи өөрөө бас их нарийн юм шиг. Одоо ч нэг айгүй олон төрлийн юм байдаг болсон тийм. Ягаад нөгөө нэг эмч үзээд эмчд одоо нөгөө жор бичээд тэгээд тэр жорыг эмийн сангаас очиж авах хэрэгтэй. Одоо нэг ер нь бол зарчмын хувьд бол тийм баа штэ. Тэ заавал эмчд очих хэрэгтэй. Эмч үзээд тэгээд жорын цаас нь бичээд жороор олгоно. Тэгээд хамслан тийм тогтолцоон жоо алдагдцсан юм шиг санагдсан. Тэгэхээр нөгөө нэг ягаад эмч хүн одоо жишээ байна вэ гэхээр тэр хүнийг үзээд
яг тухайн хүний онцлог тохирсон имийг бас бичих хэрэгтэй байхгүй нэгдүгээр онцлог гэдэг нь хүний онцлог. Тэгээ энэ имийн хүнд яг үнэхээр тохирох уу, эс тохирох уу те. Тэр чинь бас имж хүн тодорхой хэмжээгээр үзлэг хийгээд мэднэ шүү дээ хоёр те. Тийм гэдэг нь жишээ нь одоо яг ижлхэн ханаа төрсэн байхад бид хоёрт нэг им бичиж өгч болохгүй гэсэн үг үү те. Тэр чинь доктор үе шат нуур шүү дээ. Одоо чиний одоо уушлаар те. Ханаадны үе шат нь ямар үе шат нь вэ? Тэмкэгийнх одоо ямар үе шат нь вэ? Тэр бас хоёр өөр болчихгоо шүү дээ. Тэгэхээр тэр үе шатын тэр тааруулж яж им бичиж өгөх шаардлага гарна шүү дээ. Юу гэдэг тийм имч нарын одоо нэг одоо аяг олон юм гараад байгаа шүү дээ. Тэмүүд имч болох өөрийн одоо нэг юм гэж ярьдаг шүү дээ. Би одоо нэг иймэрхүү төрлийн имээр имчлэгч нэг тийм юм шиг байдгүй юу? Тактикийн имчилгээний тактик гэдэг бол тактик те. Тухайн имч одоо жил өөрийнхөө тактикаар бас имжиж байна. Гэтэл им гэдэг бол тэртээ тэргүй шинжилгээ нотлогдсон зүйл одоо байж байгаа шүү дээ. Одоо энийг хүн хэрэгжилж болно аа энийг хэрэглэх юм бол энэ өвчнийг анганаа ч гэдэг. Тэ. Тийм учраас тэр имч бол магадгүй өөрийн өөрсдийн гэсэн тактиктэй байхыг үсэхгүй. Тэ. Тэгэхээр цэрийг бол одоо юу гэдгийг жилэл темка нэг хүнд үзүүлээд имчд үзүүл им бичүүлээ тий. За яа бас бичүүлээд ингээд. Гэсэн чинь яг одоо уучлараас өвчнүүдээр одоо чи одоо ч одоо ханаад ирэх л та тий. Тэгэхэд одоо хоёр өөр им бичээд ижлэгэн төрлийн ханалыг магадгүй тэр имчийн тактик асуудал өөр үүсэж байна. Тий. Түрүүн би нөгөө нэг будаа цэцдэг тэгээ бурхандаа баярлаа гэж хэлдэг дээр жишээ асуусан шүү дээ. Энэ тал дээр ямар байр суурьтэй вэ? Зарим хүмүүс өвдгөр бай лам дээр очдог, зарим хүмүүс нь өвдсөн ч гэсэн дээр лам тэтгдэг. Тий. Одоо чи хэлвэл шүтлэгтэй юу? Шүтлэгтэй. Шүтлэгтэй юу тий? Тэм хэр шүтлэгтэй шүтлэг. Шүтлэг бай даа. Тэр нөгөө нэг сэтгэл зүйн хувьд их чухал нөлөөтэй байдаг юм шиг байна. Тэгээ тэрийг бид нар бас үгүйсгэж болохгүй байх л та. Үгүйсгэж болохгүй байх. Хамгийн гол нь яг тэрийг ямар байдлаар одоо ашиглах уу ч байт юм уу тэр их чухал санагдсан. Аа. Магадгүй жишээлбэл нэг зүйлийн төлөө одоо тэр шашин ч байт юм уу анагаах шинжилгээ хамт ингээд тэмцэж болох л юм. Аа би энийг л үгүйсгэж болохгүй байхгүй. Ямар нэгэн байдлаар. Аа. Одоо зүгээр яг энэ дэх жишээ ярил л та. Одоо хамтрын практикт айгүйх тохиолдож. Жишээлбэл би 2010 оноос 18 хүртэл хамтар судлалын эмнэлэгт үндэсний төвд ажиллаж байсан. Илэгдсэн аруулсан бизнес. Ингээд байж хад бол одоо хавдартай болцсон хүмүүс ингээд дарах ингээд имлэгт тандаа шүү тандаа. Тэгэхтэй нэг тэр хүний сэтгэл зүйд нь бас нэг юм байгаад байгаа хэрэг. Одоо жишээлбэл за имчилгээ хийлгийгээд тавллоо, имчид итгэлээ. А гэтэл цаана одоо яах вэхэр би одоо ямар гарагт орох уу ч юм уу, тэ? Ямар өдрөөр орох уу гэдгийг бас нэг сайн асуудал шүү дээ. Асуудал. Тэр бол одоо сэтгэл зүйн тэр шашинтай бас холбоотой. Асуудал ахгүй. Одоо сайн гарыг сүлд гарыг энэ төр гэдээ байдаг шүү дээ, тэ? Магадгүй тэр өдрөөр орох юм бол одоо тэр хүн ирч хүч өндөрч байх чинь сэтгэл санаа тайван. Тэгэхээр өвчтний тэр хүсэлтийг нь бол харгалзаж үүдэг гэх юм. Тэгээ бас тодорхой хэмжээр харгалзан шүү дээ. Гэтэл үүнхээр ачаал ихтэй тохиолдолд заримдаа бол тэр бас үл хамаарх тохиолдол байна тий. Аа гэтэл нөгөө одоо сүсгэт нь нөгөө нам дээр ч юм уу очиж нөгөө зүйлхээр амьс хүлж болохгүй ч гэдэм юм уу тий. Одоо мис хүрүүл одоо ингээд буруу бүр муудан ч гэдэм юм уу. Тэр өнцгөөс нь ингээ харахаар болол нөгөө тэр хүн дээр аяг муу болчих жоом л да. Яг нь боломжтой цаг үед нь ингээд эмчилгээ хийчихсэн гэсэн чинь нөгөө нэг тал нь болохоор ингээд үүсгэж лээ. Боломгүй ингээд хэдэг. Тэгэхээр ингээд тэр зөрчилдөө үсэж байгаа хэрэггүй. Гэтэл эцсийн бүлэгт тэгж хилчээд тэр одоо хүн өөрөө тэр одоо лам хүн өөрөө эмчилж чадахгүй бол байжж одоо чил үүсгэж болохгүй байхгүй. А магадгүй одоо эмчилгээнд орчих би одоо тэгвэл юу гэдгийг шашин талаас нь ингээд дэмжиж өгөөч гэдэг юм уу тий? Одоо таныг одоо эдгэрэхэд аюул сан ном уншиж өгөөч гэдэг юм. А тэр хүмүүс тэр талаас нь ингээд хандаад нэг өвчнийг нэг асуудлыг шийдвэрлэхэд нэг тал руу ижил байр суурьтай байх юм бол одоо бид нар хөгжих байхгүй юу? Тэхий нэг юм үүсэхгүй. Тэг үүсгэж болохгүй байхгүй юу? Ер нь бол. Тийм асуудал байгаа учраас бид нар ч гэсэн бас одоо сөрөг хандлага гаргана шүү дээ. Яагаад энэ боломжтой хүнийг ингэж хэлж байгаа юм бэ? Гэхдээ тэгдэг ч юм уу тий? Миний хувьд бол одоо жишээлэл одоо хандлага нь тэрийг одоо буруусгах гэдэг юм үүсэх одоо лами одоо тэр хэлсэн юм. Тийм тохиолдол байсан. Аа. Тэгвэл надад бас нэг ийм асуудал байна. Ер нь бол имч лам хоёрын аль ч хэрэггүй. Аль ч хэрэггүй юм. Яг тэгэхээр одоо өчнөө зураг телевиз сошиаллаар зүгээр нэг уугаал нэг цацал хэдгээчдэг юм байхад энэ лам имч хоёрын хэрэг юу? Тийм үү? Бас байж болох юм. Мөнхөөс шигөө. Харин тийм зүгээр ямар ч хэрэггүй тийм зүгээр нэг уугаал идэгч бүх хөвчнийг амгаарчих юм уу биш та тийм рекламанд маш их явдаг бүр тийм эцэндэл болсон байлээ ер нь гэхдээ эн чинь яг нэг талаар одоо
одоо бас ингээ би хүмүүст хэлэх дуртай л да. Одоо жишээлбэл нөгөө юу энэ төр гэж их ши өдөр гэн чин төр гэж байдаг. Тэгээс нөгөө Сибирийн хар хархаа мархаа төр гэж байдаг байхгүй юу? Байгалийн гаралтай. Тэгээ хэрэгж болох уу энэ төр гэж асуу. Үнэхээр одоо тэр хүн одоо тэрийг уншаа. За энийг хэрэгжүүл одоо сайжирчдээ юм болоо яа гэдэг юм бол гээд эргэлзээ тарцсан шүү дээ. Тэгээ тэн дээр нь одоо зүгээр үгүйсгэдэх хэрэггүй шүү дээ. Гайж болохгүй, гавьяч болохгүй. Тэгээ хэрэглээ л үз. Хэрэглээ л үз тээ. Тэгээд үрд юм магадгүй харна. Гэхдээ тэр одоо тийшэлэр тэр нөгөө их шүдрийн хэрэглээд гай болохгүй байхгүй. Тийшэлэр. Тэгээд нөгөө ургамлын ханд. Зүгээр байгалийн гаралтай зүйлсүүд дээр биш тээ. Бусад одоо тиймхүү гарч ирээд байгаа юмнууд бол нотлогдоогүй юмнууд бас нэлээх байгаа хаа. Тийм тээ. Тэ нөгөө сая оны өмнө нөгөө Нобелийн шагнал авсан. Тэр тэмтэн байгаа шүү дээ. Америкийн нэг эрдэмтэн. Хатагийн сургуулийн профессор хоёр тэр багаара цусны хорт тавдрыг анагаадаг тийм имийг бүтээгээд тэгээд тэр нь бол Нобелийн шагнал авсан байна. Гэтэ тэр хүмүүсийн дараагийн ажил бол бусад өөр төрлийн одоо хорт тавдрыг эдгээдэг имийг гаргахын төлөө ингэ явж байгаа. Тэгэхээр тэрнээс өмнө өөрөөр хэлбэл одоо яг үндсэндээ шинжлэх ухаанаар нотлогдсон им бол өөрөөр хэлбэл нэг тийм сайн үр дүнтэй юм бол бас сайн гараагүй байсан юм л да. Тэгэл хоорондоо бас нэлээ маргаантай байсан. Миний гаргасан юм бол одоо үр дүн өгч байна. Тэгээд тэр хурал дээр л ярилцсан шүү дээ. Итгэлцэл. А наадахч чинь ингээд бас ингээд трайл хийж үтсэн чинь бас сөрөг тал юм байна ч гэдэм юм те. Тэгэхээр хамгийн их олдтой зүйлийг тэр одоо шинжлэх ухаан ягаад нотлоод тэгээд Нобелийн шагнал өгсөн байна те. Тэр Нобел гэдэг чи одоо жишээлбэл одоо шинжлэх ухааны төвшөнд хамгийн л одоо шилдэг гэсэн зүйл өгж байгаа шүү дээ тий. Гэхдээ бас нэг тас гайхалтай юм тий. Ийм муугаад хавдрыг эмчилнэ гэдэг өөрөө. Тий. Гэхдээ боломжтой тэр имийг нээсэн хүмүүст нь Нобелийн шагнал өгсөн байдаг юм байна. Хэрвээ тэр хүмүүсээс өөр нэг уугаад идэгчээр ч юм уу тий. Эсвэл өөр ямар нэгэн бүтээгдэхүүн нээсэн бол аль хэдийн тэр хүмүүс Нобелийн шагнал авсан байсан байх гэж бодож чинь миний хувьд бол. Тэгээ тэр миний хувьд бол тиймэрхүү зүйлийг одоо үзэгчтэйгээ битгийтгэсэн гэж боддог юм. Яг үнэн дээр хүмүүс нэг хавдрыг эдгээсэн им эдгээдэг им бүтээсэн хүнд алтаар гшээ осгож гэнэ гэдэг ингээд тий ингээд зарлцсан. Гэтэл одоо алтаар гшээ осгосон. Ганц мундаг эрдэнтэн одоогоор гарч ирээг байгаа. Тэгэхээр яванд бол гарч ирэх л байх хэрэгтэй. Тэгэхээр босод бас нөгөө нэг янз бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа хүмүүс бас тий битгий хүний өвчин дээр сэтгэл зүйдэр юм тоглооч энд айгаа боломжтой амтал зүгээр бас өвдсөн хүмүүсийн сэтгэл зүй ялангуяа хадруу өвдсөн хүмүүс сэтгэл зүй ч айхтар эмзэг ерөөсөө нөгөө үе шат байт юм байна л да дөрөв үе шат те эхлээд тэр одоо нэг өвчнөө сонсоод одоо маш их хэмжээгээр одоо шокнт ордог тэгээд тэрний дараа бол тэрийг үгүйсгдэг тэр одоо энэ би юм байхасгүй гэдэг ингээд тийм хараа ингээд тийм юм тийм а тэрний дараа бол тэрийг эрэлхийлж эхэлдэг 3 дахь шатнд одоо яагаад би юм болчих вэ яг үнэн байноу гэхэл одоо сайн сайн гэсэн юм ч болов тэрний дараа 4 дахь шатны тэрэндээ тэмцэж эхэлт сэтгэл зүйд тэмцэх тийм сэтгэл зүйд болдог тэгэхээр тэрний 4 дахь шатны дээр нь юу тэр үний одоо юу гэх юм сэтгэл зүйн үе шат шүү дээ өвчнүүнийхээ Тэгэхээр тэр 4-р шатн дээр нь юу л сайн байна гэсэн болгоно нь тэр хүн хандлаад байдаг. Бүгднийг нэг юм. Тий, одоо бүхэн бидний одоо ч гэсэн за тийм юм сайн гэж хэлсэн шүү. Гэр хэлчихэд тэр нь хайгаал явчихна. Тэр хүн угаасаа тэрийг одоо нөгөө сэтгэл зүгээр ингээд өөрөө одоо баг тэрийг мэдгүйгээр ингээд хайгаал. Тэгтээ нөгөө ихний үе шат бол байгаад байгаа юм байна шүү дээ. Ер нь бол одоо нөгөө сэтгэл аюулгүй эмзэг болсон нөгөө тий юунд ч итгэх гээд билэн. Тэгээ бүх юмыг хүсээд одоо юу гэнтэй өөрөө намайг л идэх юм байвал би юу ч хамаагүй хэрэглэн тий. Тий, тий. Тэгэхээр тэр сэтгэл зүйн үе шат нь байгаа. Тэгээ 4-р үе шат нь бол тэрнтэйгээ тэмцэж эхэлдэг. Аа. Тэмцэн гэдэг бол ерөөсөө бүхэл зүйлийг хайж эхэлдэг. Тэгэхээр тэрэн дээр бол маш их ихтгэл төрүн шүү дээ. За үүнхээр энийг хэрэгжүүлж бол одоо би жоохон ч гэсэн амьдэрчих юм уу тий гэсэн. Тэр яг үндсэндээ тийм одоо хүнд өвчин тусан хүмүүс бол сэтгэл зүй хэцүү шүү дээ. Ер нь бол тэгээ нэг цаг ч юм уу нэг минут ч гэсэн амьдрахыг хүсэж байгаа шүү дээ. Хүсдэг тийм. Хүнд одоо өвдсөн хүмүүстэй харьцах. Эмчийн сэтгэл зүй яг ямар идэм бэ? Тэр бас их сонирхолтой. Мэдээж яриг одоо олон жил ажиллахаар бас дөжөрцөн гэж ярьдаг шиг. Адисвэл нөгөө нэг тэрнийг хүлэн зөвшөөрцөн ч гэж байж магадгүй л дээ. Гэтэ та яг ингээм хамгийн ихэр гүнэлжсэн ч юм уу тийм бохомдчихсэн ч юм уу эсвэл тэр эмч босно одоо тэр мэдрэмж зөндөл юм таа сайн сайхан зүйлүүдтэй таарчсан оо хэцүү зүйлүүдтэй ч их таарчсан. Гэхдээ нэг л зүйл дээр би өөрийгөө
одоо миний хувьд те өөрийгөө одоо энэ хүн дэмжлэгээ хийчихэд боддөг. Хийх юм би энэ хүний орондоо ясан бол яах вэ? Тэгж боддөг би. Одоо би чилэл энэ хүний оронд би байсан бол яах вэ? Гэт өөрийгөө тавьж үзэхэр одоо юу гэдгийг баг л тэр хүний амьдралын одоо тэг туулаад ирсэн юмыг би баг өөр дээр ингээд мэдэрч байгаа юм шиг тийм мэдрэмж одоо төртөг. Тэгжээж өөрөө хэлбэл тэр хүнд одоо бүр өөрийнхөө мэддэг чаддаг юу л эдээ. Тэр болгоныг л нөгөө гаргах үстэй тий. Тэгээ нэг айгуу мундаг эмч хэлж ирсэн надад. Ер нь хүний эмч хүний зовлонд бол дасаж болохгүй шүү. Гадаалт мартагддаг юм. Одоо зовлонд дасна гээл тэгэхээр тэр чи одоо юу гэдэг юм ингээл хүчтэй хүмүүс ингээл өдөрт нь зөндөө ирж байгаа шүү тий. Тэгээд тэгэхээр тэгэлхэр бацаа ирж л ийдгийн явж л ийдэн чи тийм үү тий. Тэр өнцгөөс нь битээ хараа л гэсэн үг байхгүй. Тийм хүн ийм өвчтөн угаасаа бас өмнө ирж ирсэн ч гэдэг юм уу тийм үү. Тэр одоо өвдөж шаналж байгаа хүн байсан ч гэсэн энэ өвчин тус одоо энэ өвчний шинж тэмдэг угаасаа л өгддөг шттэ. Гэхдээ ингээд орчих юм бол тэр чин одоо нөгөө инэрэнгүү чанар алдагдчихж байгаа. Тэр өвчтөн болгонтойгоо анхныхаа өөрийн анхны өвчтөн шиг л тийм сэтгэлдээ бүгд. Тэгэхээр тэр хүн яг юм хууль мэрэгчтэй ижлэх юм байна. Тэгэхээр тэр хүний өвчнд тухайн хүний өвчнд л одоо өвчин эмгэгт тасч болохгүй тий. Тэр үг айгүй тийм тоц санагдталт санагддаг. Тэгээ хоёр дахь нь бол би энэ хүний оронд байсан бол яг байл гэдэг. Байр сууриас хандвал тий. Бүх зүйл заданганц эмчиж биш шүү дээ. Ер нь бол тэгээ бүх салбарт л ер нь тийм болсон. Тэгээ бид нар ер нь яагаад ингэж одоо өвчин тусдаг юм боллаа. Одоо тэр нь яг юу гэдэг нь хоол гэдэг юм уу эсвэл ядаргаа гэдэг юм бол эсвэл амьдарч байгаа орчноос болт юм болов уу юу гэдэг нь цаг уур амьсгалаас болт юм болов өвчин ч өөрөө нийтлэг те нийтлэг шүү дээ одоо ерөнхий дотроо одоо аюу олон төрлийн өвчин байна шүү дээ маш олон төрлөлт те тэгэхээр тэр болгон ч өөрсдийн гэсэн шалтгаантай өөрсдийн гэсэн нөлөөлөх хүчин зүйл те тэгвэл таны Монгол хүмүүс одоо чинь хамгийн их одоо таны одоо яг таавал хавдрын эмчтэй тий. Гэтэл яг зөвхөн эрүүл мэндийн салбарын хүний хувьд Монгол хүмүүсийн одоо ингээд хамгийн ихэр өвддөг өвчин ч юм уу тий. Эсвэл ингээд өөрсдөө ингээд тэр өвчнөөс урьдсан сэргийлэх боломж нь бидэрт байгаад байдаг. Гэхдээ бид нар хийдэггүй. Тэгээд өвдөд байдаг тийм юм уу өвчин тань ажиглаж байна. Тэгээд нэг асуултаа тасчих. Тас. Тэр өмнөх асуултаар хариулчаа. Тэгээд Тэмкагийн асуултанд хариулж байна. Хажуугаар зүсч ороод орж ирээд байгаа юм. Өндөр чинийх юм байна. Тэрний талаар нөө яагаад өвддөг талаар. Тий. Тэгэхээр чи айгу тийм ерөнхий асуулт юм л да. Яагаад өвддөг те? Яагаад өвддөг гэдэг чинь одоо жишээлбэл за халдварт өвчин, халдварт бос өвчин гэж одоо ерөөхд нь одоо ингээд нэг хоёр зүйл анги болоод штэ. Халдварт өвчин бол одоо жишээлбэл бидний амьдралын хэм маяас үл хамаарах байж болно шүү дээ. Одоо нөгөө ханиа томооны дэгдэлт гэж ингээд гараад ирдэг тийм. Гэтэл үнэхээр тэрнээс одоо сэргийлж чадахгүй тохиолдолд гарч ирж шүү дээ. Тус тийм. Халдварт биш өвчлөлүүд бас байгаа байхгүй. Халдварт биш өвчлөлүүд нөгөө нэг биеийнд халддаг өвчин мөн шүү дээ тийм. Тэр тохиолдолд бол бас өрсөн сэргийлэх боломжтой зарим өвчин байх шүү дээ. Тэгэхээр хүний өөрийн нөгөө нэг одоо зан үлч гэдэг юм уу амьдралын хэм маяг ч гэдэг юм уу тий тэр зүйлүүд их одоо чухал юм шиг байна амьдралын хэм маяг за би хариултаа авчлаа баярлалаа за нөгөө монгол хүн монголчуудын дунд хамгийн ихээр одоо тань ажиглаж байснаар ажиглаж байна юм нөгөө юм байна шүү дээ ажиглаж байснаас биш эн чин угаасаа нутлагдсан өвчлөл гэж байна шүү дээ. Нэгдүгээр нь ерөөсөөр зүрх суусны өвчлөл нэгдүгээр байгаа тийм. Зүрх суусны өвчлөл нэгдүгээр, хоёрдугаар нь хорт хавдрын өвчлөлүүд. Монгол улсад бол тэргүүлж байгаа. Тэгэд зүрх суусны өвчин гэл тэгэхээр ингээд ярих юм бол ягаад монгол хүмүүс ингээд их өртөд байгаа тийм. Тэгэхээр ер нь нотлоон цорилсан шинжилх ухаан нотлоон цорилсан анагаа ухаан гэдэг чинь айгүй чухал байгаа шүү дээ тийм. Тэрийг одоо бид нар өөрсдөө монгол хүмүүстээр бас судалгаагаа хийх хэрэгтэй шүү дээ. Одоо би магадгүй одоо нөгөө өөр өвчин нөхцөл байж цагаа гарын нөлөөлөх хүчин зүйл байж болно шүү дээ. Эсвэл одоо нөгөө хүнсний хэрэглээтэй холбоотой байж болох юм. Тэ нөгөө ер нь бол хараад байгаа хэрэг зүрх сүсний өвчлөл нөгөө холестериний хэмжээ цусны дотор те холестериний хэмжээ ихсээд тэгээ суцсыг хатууруулдаг.
хатууруулаад тэгээд нөгөө нэг насжилт явагдаад хөшөлт явагдаад гэхдээ нөгөө судсан бүр хатуураад ингээд нөгөө тэр харуулж байт юм уу эсвэл одоо зүрхний шигдээс ч байт юм уу өвчлөлүүд бас ихсэд байна. Тэгэхээр бид нар тэрийг аягуулсан уул сууртай л батлах шаардлага гарч байгаа юм л да. Тийм. Эрдэнэ алхам эмчийн хувьд одоо ингээд бараг 10 гаруй жилийн хугацаанд эмнэлгийн салбарт ажилласан, эрүүл мэндийн салбарт ойрхон өөрийнхөө эрүүл мэндийг хэрхэн ингээд сахин хамгаалж чадчих вэ? Тэгэнгүүт ингээд өвдөд гадаад төгцөн хүчин зүйл их нөлөөлдөг гэлээ шүү дээ. Монголын орчинд эрүүл амьдрах нөхцөл боломж үнэхээр байна уу? Тэ сая бас ингээд сүрьегээд олон асуудал гарлаа. За хавдар хорноо нэг халдварт биш энэ өвчин нь болохоор хоол хүнснээс ч болдог гэж энэ гаднаас шалгарлах хүчин зүйл зөндөө байна. Тэгэхээр өнөөдөр Монголд хүн эрүүл амьдрах нөхцөл нь байгаа мó гэдэг. Тэгэхээр та өөрөө эрүүл амьдарч чадж гин үү? Энд дээр ямар бодлоо? Загасчны мөр ус хөөхтэй. Яг мэдээч нөө эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа тэгээ эмч хүний хувьд бол жишээлбэл ямар одоо шалтгаан одоо өвчл үүсгэдэг вэ гэдгийг аюулсаа мэдчихэ. Тэгээ жишээлбэл одоо ингээд ярих юм бол БЦ вирус эсвэл өрсөл үүсгэн хатуурл үүсгэн ингээд очиж. Тэгэхээр тэрийг одоо би авахгүй ах хэвээр тэ. Нөгөөтэйгүүр одоо жишээл бусад одоо тийм гадны шалтгаантай нэг өвчлөл үүсэж байгаа шүү дээ. Вирусын шалтгаантай, бактерийн шалтгаантай. Тэрэнд өртөхгүй байх ёстой ч гэдэг юм уу. Яаж өртөхгүй байх юм бэ? Тэгэл зөндөл байх шүү дээ. Одоо жишээл тэр талаар зөндөл ярьчих шүү дээ. Одоо чи сүрийгээс ярьж шүү дээ. Сүрий. Тэгэхээр одоо тэр сүрийгээс яаж зэрэглэх юм те. Тэр чинь бол нийгмийн өвчин шүү дээ. Халддаг юм. Тэгэхээр тэр эргэн тойрныхаа хүмүүсийг жил өртсөн сэргийлэх үйлсэд оруулахаас ахуулах шүү дээ. Өртсөн сэргийлэх үйлсэд оруулах гэдэг чинь л одоо өөрийгөө хамгаалж байгаа нэг хэлбэр шүү дээ. Тэ? А одоо ингээд гэр бүлийнхаа хүмүүсийг тэгээд дээрэс нь эргэн тойрныхаа хүмүүсийг ингээд өртсөн сэргийлэх үйлсэд оруулах, уриалах. Тэ? Ингээдж миний эргэн тойрны хүмүүс ирүүлвэ. Тэгжиж би ирүүлэх хэвээр. А тэр нэг хүний эргэн тойрны хүмүүс ирүүлээч гэж тэр айл өрх тэр чигээр ирүүлэн ч гэдэг юм уу. Тэ? Тэр талаасаа айгүй гэсэн харах хэвээр болов гэж боддоо шүү дээ. Аа. А те эрүүл хүнс та худалдаж авч чадж гэнэ үү гэдэс Монгол. Тэр бол хэцүү шттэ. Ер нь бол хүнс зөвхөн. Ер нь бол хүнсний аюулгүй байдлыг тэнцвэл тэр чигээр алдагдцсан болохоор айгүй. Тэр тал дээр бол одоо бодож байгаа юм бол алах уу. Гэтэ тийм л хамгийн аюултай нь дэлгүүрийн лангуун дээр ингээд хугацаанд дууссан бүтээгдэхүүн гэж байна шттэ. Тэгээ одоо сүүлийн үед гений өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүн гэж их ярьдаг боллоо. Тэгээ гений өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэвэл хавдар үүсдэг гэж ярьдаг боллоо. Тэр яг биенийг яг төгс сайн судлаа гэж тэгтээ нутришн гэдэг салбар шинжил ухаан байдаг. Хоол судлал, хоол судлал. Тэгээ энэ өөр айгуулж хол. Тэгэхээр Австралийн тэр нэг том хоол судлалын том профессорын тэтгэлийг онлайн харж ирсэн. Тэгэхэд болов жишээл хүнсний ногоон ингээд ахуй хүртэл хэлбэр хэмжээний хүртэл ингээд хэвэн байх хэвээр гэж ярьж байгаа байхгүй. Одоо жишээл ловн ингээд конус хэлбэртэй байлгаад хоёрчлагдод сүйд ингээд ургацсан бол энэ бол гений өөрчлөлт. Тэ? Хит их том хэмжээний төмс болол гений өөрчлөлт. Тэгэхээр одоо төмсний дундаж хэмжээ бас нүдэн баримжаар байна шүү дээ. Одоо жишээл за нэг ийм хэмжээний төмс бол за ер нь бол тэ төмс одоо хэвэн ч гэдэг юм уу тэ. Яа би тэр чинь одоо нэг хамгийн том юм сон. Том бол бас муу юм биш тэ. Тэгээ үүсэхэр нөгөө нэг эрүүл хүнс гэдэг юу юм бэ гэдэг чинь бол айгүй нарийн таахуулгатай юм билээ. Одоо жишээл би зах цухаас нь сонссон байна шүү дээ тэр лекц. Тэгэхээр цаашлах юм бол өшөө өчнөө юм асуудал байна. Тэгээ бүх хүнсэн дээр чинь тэр нөгөө нэг аль нь яг хэв юм бэ гэдэг л юм байна шүү дээ. Одоо жишээл одоо юу гэх юм. За хүнээр ингээд жишээ болгоод үзэхэд ингээд зураг хураатай юм байна. Тэр чинь л одоо гений өөрчлөлттэй л юм болоо юм шүү дээ. Дараа шүү дээ. Тийм үстэй. Тэ. Тэгэхээр тэр одоо хүнээс магадгүй жишээ болгоо ярихад тэр хүний одоо хүүхэд нь ингээд төрлөө гэхэд магадгүй 6 хуруутай болж төрөх магадлал өндөр. Тэгээ хэд өгөө баг. Яг тэрнтэй ижилхэн. Тэгээ нэг тийм гений өөрчлөлттэй одоо ловон тариалаад явлаа гэхэд тэрнээс гарсан одоо нэг дараагийн ургацууд бүгд л гений өөрчлөлттэй байх юм шээ. Ямар нэгэн байдлаар хэлбэр хэмжээ нь алдагдцсан ч гэдэг юм тийм. Тэгээ нэг удаа нэг гений өөрчлөлттэй хүнсийг хэрэглээд бол яхач шүү. Маш урт удаан хугацаанд хэрэгжилж одоо
одоо хүнд нөлөөлөгч байт юм. Тийм. Салбарын үнэ нь бол ингэж хэлж байна тий. Тэгэхэр зэрэг манай Темка заяа одоо хүнсээ авахта энэ нь гений өршөлтөө хүнсний бүтээгдэхүүн байна уугүй юу гэж харж авдгаа. Ер нь эрүүл амьдралынхаа яг баталгаа яаж хангаж юм даа? За заяа яадаг вэ? Миний хувьд уух юмны хувьд бол ялтчгүй яг мэдээлэгтэй уус юм уус уу гэдэг. Би хундаа мөн тиймэрхүү юмд бол дурлдгүй. Ер нь тэгээд хүнсний ногооны хувьд чи. Хүнсний ногооны хувьд бол их сонгодог. Гений өршөлт. Ер нь бол бид нар юугаар болдож байгааг нь бас мэдэхгүй л байгаа шүү дээ. Нэг химийн өндөр нэг канцерген бодис гэж байдаг хэвгүй. Одоо канцер гэдэг чинь хавдар гэсэн үг. Тэ канцерген гэхээр хавдар төрүүлэгч одоо бодис байхгүй. Одоо жишээл маш хүчтэй нэг жилд 3 удаа ургац авдагч байт юм уу? Магадгүй манай өмнө төршийнхэн байгаа шүү дээ. Тэр тэрбум хэдэн зуун хүнийг тижээхин тулд одоо нэг жилд 2 удаа эрдэнэ үед 2 удаа авдаг гэсэн 3 удаа авдаг. Тэгэхээр зэрэг хурдан шаардлага гарна да. Тэгэхээр тэр нэг хүчтэй химийн бодисуудаар одоо бортох нь шүү дээ. Тэр бодисууд нь бас нэг канцерген буюу тэр хавдар төрүүлэгч бодисууд одоо сүүлийн үед айгүйх илэрч байгаа гэж одоо бас тэр сошиал онд дээр бас бичигдсэн байсан та. Эрт нь болгоно үнжи нэг ярилцлага нь уншчих та. Ер нь гений өөрчлөлтөд бүтээгдэхүүнийг хэрэглэх нь нэг ганц эрүүл мэндэд нөлөөлтгүн байна гэж бодсон. Нөгөө одоо чинь Америкчуудын хувьд болохоор нөгөө биелийнх нь гуяараа таргалттай байдаг та тийм. Тэр нь болохоор өмнөх маш урт хугацаанд одоо гений өөрчлөлтөд юула дахиад хэрэгжүүлжсэн чинь. Дахиад мөч. Мөч юула. Тэрнтэй холбоотой байдаг гэд. Тэгэхээр бидний хийж байгаа хоол хүмүүс маань хүрт бидний нөгөө эрүүл мэндээс гадна одоо гоо зүйн байдлыг гэсэн төлөвлөлт юм байна гэсэн ойлголт аваад байгаа шүү дээ. Харин тийм. Тэр чи өөрсдөө тэр чинь нотлоод ярьсан шүү дээ. Ер нь бол нөгөө Кентаки чикен ч гэдэг юм уу айгүй олон төрлийн чикен нөгөө тийм. Тэгэхээр тэр нөгөө айгүйх тэр юуны хэрэглээ их гарсан юм аа л да нөгөө фаст фуд юм тийм. Тэрэндээ түргэн бол. Тэгээд тэрүүгээр бүр ингээд даяараа хэрэглэдэг усэн. Тэгээд хэрэглээд ихсэн чинь нөгөө нэг дахианы гойны эрэлт хэрэгцээ ихсэн. Айл болохоор тарган том тэр дахианы гойны гой амттай ч гэдэг юм уу тийм. Маркетингийн хувьд. Тэгээд тэрийг таргалуулдаг нөгөө нэг гармонууд ингээд тэр дахианы гойн тариад. Зөвхөн тэр гуяараа таргалдаг дахианууд. Цээж нь таргалдаг. Тим үйл төр ингээд гений өршөлтөнд оруулаад гарч байгаа. Тэгээд тэрийн урттай хацаанд ингээд хэрэглээд хэлсэн. Хэрэгжилжсэн хүмүүсийн гарсан хүүхдүүд нь ч гэдэг юм уу дандаа гуяараа нэг тийм клиэр хэлбэрийн тий таран болсон. Тэгэхээр эн чинь яг зааг хэлдэгээр яг хүний нөө эрүүл амьдрах нөхцөл биш бас гадаад үзүүлж байгаа юм хэрэгс. Нөлөөлөх магадaltaй байна л да. Аха. Ер нь хідүүлээ нэвтрүүлгийн төвшөл ер нь ингээд хавтар имчилгээ эрүүл мэндийн өвчин сэргийлэх гэдэг талаар ер нь бол тийм хоол хүнс биднэрт нөлөөлж байгаа өвчлөлт нөлөөлж байгаа зүйлс гэдэг эдгээр зүйлсийн талаар ярилцлаа шүү дээ. Тэгээд бид залуусын чөлөөт ярилцлагын нэвтрүүлэгт маань хурд ирсэн Эрдэнэ болгон имч маань одоо залуу хүний хувьд танд одоо ажиллаж байгаа анхаарч байгаа одоо ажил чинь юу вэ? Тэгээд ирээдүйд юу зорж байгаа гэдэг талаар хэлүүлээ. Нэвтрүүлгийнхаа нэг сүүлийн хэдэн минутанд ярилцъя гэж байна. Яг уу зүгээр одоо бол нөгөө дангаан зэрдэн болгон ингээд хов хүний одоо ажил гэхээс илүү нөгөө одоо ч багийн тогтолцоогоор ажилт болсон шүү дээ. Тэгэхээр одоо би ажиллаж байгаа ажил дээрээ те баг бүртээ тэр би багийн нэг гэж болоод тэгээд санаа нэгтэй ингээд нэг зүйлийн төлөө ингээд ажиллах юм бол энэ хамгийн зүг болчоо. Тэрнээс би ганцаараа тохолт хийгээд те ингээд хэм бол одоо л ер сөгч хөлдсөн шүү дээ. Ингээд та 3-3 баг болоод суучих гэсэн. Тэгээд энэ бид гэн нэвтрүүлэг явж байгаа те гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр аливаа зүйлийг ингээд хөгжүүлэхэд багийн тогтолцоо аягүй чухал болсон. Багаараа. Энд чинь нэг нэгдүгээрт хурдан, хоёрдугаарт үр дүнтэй те ингээд явдаг. Тэгэхээр би одоо жил багийнхаа хүмүүстэй нийлээд аль болохоор нөгөө шин технологи, шин одоо эмчилгээ онцлогооны тийм технологи бас нэвтрүүлэх хэл зорж байгаа. Тэгэхээр яг одоо мэдээж энэ нөгөө анхын нэвтрүүлгийн хинээс нөгөө онцлогоо эмчилгээний үнцэл түгээ те. Энд ч угаасаа нөгөө одоо засгийн газраас ингээд төсөл болоод ингээд хэрэгжчихсэн ажил. Тэгэхээр яг маш сайхан зүйл одоо эхэлж байгаа шүү дээ. Тэр энийг цааш нь яаж ингээд одоо тасалдуулахгүй авч явж иргэдийн эрүүл мэндэд ашигтай байдлаар бид ажиллах уу гэдэг чинь айгүй том менежмент болчиход байна. Энэ дээр одоо ч багаараа зөв менежменттэй ажиллах юм байна. Зөв байна. Тэгэхээр би тэн дээр одоо ч ямар менежмент хийж ажиллах уу? Тэгээ ямар хаалгаа төлөхөө хийх үү гэдэг юм уу? Ямар онцлогоо төлөхөө хийх үү, тэ? Энэ зүйл дээр л одоо одоо нас ер нь цааш та нэлээд төвлөрч ажиллах гэсэн төлөвлөгөөтэй байна шүү дээ. Тэ?
За тэгээ нэвтрүүлгийн маань цаг өндөрч явах шиг байна. Тэгээ танд одоо үзэгчтэй зориулаад юм чиний үүднээс үзэгчтэй зориулаад хэлэх үг байна уу яг? Зөвлөгөө. За яхав. Ер нь бол яхав энэ нөгөө эмч олгол ярьдэн шүү дээ. Ярьж байгаа хэл та. Тэгэхээр нөгөө тааж гисэнс асуулаа шүү дээ. Яавал өвдөхгүй байх уу гэх тээ. Яавал одоо ялангуяа хавдраар өвчлөхгүй байх уу гэд. Тэгэхээр ер нь бол энэ нэгэнт энэ нөгөө хавдар үүсгэж байгаа хүчин зүйл үуч бидний эргэн тойронд ингээд зөндөө байх. Хамгийн наацхан жил утааны асуудал шүү дээ. Улаанбаатарын утаа гэдэг. Тэгээд энэ утаа чинь одоо хавдраа үүсгэх аюу тун хүчин зүйл болчих. Тэгэхээр бид нөгөө нэг урдсан сэргийлт гэдэг юм айгуул чухал хэрэгтэй. Одоо залуу өнгөлтгөл одоо биднэрт тодорхой хугацаанд жилд нэг удаа ч үт юм уу тийм үү? Урдсан сэргийлт үзлэх дөрөх хэрэгтэй. Тэгэд бас ярьдаг байхгүй жирийн хүмүүстэй найз нартай бол одоо жишээлбэл ингээд урдсан сэргийлт үзлэхэд ороход нэг 100 сая төгрөг дотор л хангалттай байхгүй. А гэтэл бид тэр 100 сая одоо жирийн үедээ тийм одоо хэрэггүй зүйл зарцуулах гэж тийм. Тэгэхээр тэрийг бас ингээд бид а бодох хэрэгтэй шүү. Жилдээ ганц л удаа 100 мянга. Телефонч жишээлбэл зөв товчхан ярьчих тийм. Нэг данс ингэ байгаа хэрэг. Эрүүл мэндийн данс. Баатгалаас гадна. Тэгээд тэр нь болохоор яг хөр өвчин зовлон тус янз бүрийн тохиолдоход бол тэрийг хэрэгэлдэг тийм. Тэгээд магадгүй баг бид нар цааш тэгж өгөх шээс таах. Тийм данс. Тэрийг өрсөлдөж хөдөлгөөд зарцуулдаг. За. Өнөөдрийн нэвтрүүлэгт манд хүрэлцэн ирсэн ертөнц алхам эмчтэй баярлалаа. Тэгээд бас айгүй хэрэгтэй. Зөвлөгөөг сонирхолтой аргаар хавдрыг зомбитэй адилхан тайлбарласан маа надад болон надад бол айгүй ойлгомжтой би бас сонирхолтой санагдсан. Үзэгчдэд маань ч гэсэн мөн адил айгүй ойлгомжтой сонирхолтой санагдсан. За ингээд өнөөдрийн дугаар өндөрлж явах шиг байна. Цэгэр дэлгэцээ үзэн сууж бидэнтэй хамт баасан гарагийн оройг гүнхрүүлсэн баярлалаа. Тэгээд эрүүл мэндэд цаг хугацааг зарцуулаарай. Төрөн Эрдэнэ болгоом эмчи хэлсэн шиг өчлөн сэргийлэх хүлцлэгт ороорой. Өвдөхөөсөө өмнө та бие бодоорой гэж захий да. Тэгээд амралтын өдрүүдэд айтхтай өнгөрүүл шинэ 7 өдрийг гэрчвчтэй бүгд таарай. Баярлалаа. Сайн хамт байгаарай.